Хань төгс баяртай эр цэргийн баярын мэндийг хүргэе гэж гэр бүлээс нь гэсэн гэгээлэг эрхэмлэл хүндэтгэлийг зориулахаар залгаж байна. Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаваржиж байна уу? Сайн сайн байна уу? Сайн, төгс баяр мөн үү? Мөн байна уу? За, төгс баяртай юуны өмнө Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгт хүчин үүсэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 104 жилийн он галзагтай халуун баярын мэндийг хүргэе. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Мэдэхгүй. За, туурга тусгаар эх орныхон тулах хүч түших багана итгэх итгэл бахархах бахархал болсон эрхэм бахархал ханьдаа Монгол улсад орчин цагийн зэвсэгт хүчин үүсэн байгуулагдсны түүхэн яруу алдарт 104 жилийн гал халуун баярын мэндийг хүргэе. Эрхэмсэг бахархал минь энэ л амьдралын түшиг тулгуур ноён нуруу энэхэн сайхан амьдралын эрхмийн дээд бахархал чамдаа хязгааргүй ихээр хайртай. Чи миний хорвоогийн хамгийн сайхан хань, хамгийн сайн аав юм шүү. Хайртай шүү. Уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Энэ хорвоогийн эрхэм бүхнийг чамдаа л хүсье. Хүндэтгэн байж эр цэргийн баярын мэндийг хүргэе гэж хүндэтгэсэн гэр бүлээс нь гэсэн хүндэтгэл танд ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай гэр бүлийнхэндээ зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, гэр бүлдээ хайртай шүү. Би ар гэрээ минь бат авчуулдаг ханд чамдаа маш их баярлалаа. Хүүхдүүддээ маш их баярлалаа. Бүгдээрэнд нь маш их хайртай шүү гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд танд нэгэн сайхан дууг ханд минь зориулаад өгөөрэй гэсэн байна. Утсаас халгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, тэгээ. За, ядам хурууны минь эзэн хань чамдаан хэлгүүг байна. Хатан сүүхний минь аргамжаа хаан бугуувч чамдаа шивнэх үгэнд байна. Ороод ирэхэд чинь дүүрдэг шүү биднийгээр. Орчлон дуулцаргандаан талархдаг шүү хувь тавиланд. Одоо ч чамдаан дурласаар л байдаг шүү бүсгүйсээ. Хамаг л амьдралын бахархал минь чамдаа хамаг бүхнээс илүү хайртай эрийн хийморь эрийн тэнгэр минь. Хоосон гоц дүүрэн хүртэл хайрлсан, хоёроос өнөр болтлон амьдрсан, харахаас халамжлах хүртэл дүссэн, хатуугаас зөөлөн хүртэл уусгасан, амьдрал чамаас минь урвсан ч, аз чамайг минь орхисон ч, амьсгал сүүлийн удаа дацартал амнаас минь гарах үг хувирахгүй. Би чамд дан хайртай. Бэрхшээл дарагдан гунзсан ч, бэл бэнчингээр дутсан ч, биений минь судас лугшаан болих хүртэл би үүрд дэмжсээр байх болно. Би чиний хэргийг. Итгэл байгаа цагт эр нөхөр минь чи гундахгүй. Инээд байгаа гэрт эр нөхөр минь чи ганцаардахгүй. Эр жимсүүл гүртэй байхад хаан бууж хандахгүй. Хангар сайхан бахархал минь чамдаа хязгааргүй дэндүү ихээр хайртай эр цэргийн баярын мэндийг эрхэм гэр бүлийнхээ бахархал чамдаа өргөн дэвшүүлье. За, тэгээд амьдралд нь болон гэр бүлд наз жаргал ивээл эрүүл энэ ертөнцид байж болох дэлгэр дүүрэн тэгш сайхан бүхнийг хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн хүндэтгэсэн хайртай гэр бүлд нь гэгээн тансаг жаргал бүхнийг эрхэмлэн хүндэтгэн ерөөн байж хүсье.